хэрэгтэй замуур юм уу, хэрэгтэй замуур юм аа. Бурхан болохын тулд болоо суурийг мэдчих юм даа гэж асуух хэрэгтэй. А гэхдээ бурхан болоход болоо суурийг мэдчих голлон одоо мэслэхгүйгээр мөрийг мэдчих одоо голлон мэслэж байж ингээд одоо бурхан болох хэрэгтэй. Бурхан болоход бол энэ хоёр зам суурийг мэдчих мөрийг мэдчих гэдэг энэ хоёр зам нь одоо хоёулаа хэрэгтэй боловч дан ганц суурийг одоо мэдчих гэсэн нэг юм явах юм бол бурхан болох замаар өсө хазаагаар ингээд баг өдөрний одоо нирвана руу одоо явждаг ийм одоо юм аа. Тийм учраас бол их хөдөлгөөний зам мөрийг энэ хоёр хоёулаа одоо зам мөрийг мөн боловч их хөдөлгөөний зам мөрийг одоо мэдгч биш их хөдөлгөөний замаар одоо явж байгаа болсоо одоо сүм мөрийг мэдгчийгэд боллох ёстой болохоос сүрийг мэдгчийг одоо боллож болохгүй шүү гэдгийг одоо бидний тод болоо сүрийг мэдгчийг тусгай одоо мөрийг мэдгчээс тусгайлан одоо ингэж гаргасан юм аа. Мохадежилда манай жишээд ширээсээ ламинежи нинжежи ламинера тамаа имээр нь одоо табир нь омаа ийм мэдэн чудаа на мэдэн нэмбэ чудаа да жордан ти нэмни да нятой ласу тхуэ на тэдак бэши мэдэ дээс онда дэгэ ширээсээ ламинежи нэжэвэгэ ширээсээ ламинэ бэгэдэнэ жишээ нинжежи ламинэ даан сэдэ нинжежи ламинэ бэгэдэнэ ламшээс на тамаа имээр нь одаа сэдэ замбада дэвэнэ ринэ жишээ табир нь омаа ийм сэдэ нэ дэвэнэ нэвэ жишээ мэдэн чудаа жибэгэ мэдэн чудаа жишээ нэмбэ чудаа даан сэдэ нэмбэ чудаа жишээ Jordan se degeta jishigi jorwa dei ene nyamba nyisu jishigi jishijore zindang nyamba nyije nyeto la so tumwa lam se degeta nyeto ki tumwa lam disuni teta kwe shingi du duyo se wata shishi chunjigi dine chu gudirwa odi su kwe yomari za tegat ene ku wata sori medik chi wata medik tsin hitin zuil wata baidig wa yukta dar wadod yusun wata tulti zuil wata ma Тэр нэгдүгээрт нь одоо шими сарал ламинатинг гэдгээр болоод мэдлэгээр сансрын хязгаарт үл орших одоо сөрийг мэдгч нинжэн шил ламинатинг гэдгээр нэгүүлсэн бүс сэтгэлээр нирваны хязгаарт үл орших мөрийг мэдгч тамаа юм бэр юмад гэдгээр тав биш нэгсэн доо одоо бүхний хутгаас одоо хол байдаг одоо сөрийг мэдгч бүхний хутгаас одоо бүлгэгч Бодсон хэлбэрүүдээр тэргүүдний одоо аргын энэ татаар бол хэдгэрсэн учраас бурхны хатагт ойр байдаг тийм одоо сүрийг мэдгч түүний дараа бол мэдэн гэдгээр бол бурхны хатагт үл цогцох сүрийг мэдгч нямбочок гэдгээр бол бурхны хатагт одоо хөргийг хөргдөг ерөндгийн одоо сүрийг мэдгч жордон гэдгээр бол сүрийг мэдгчийн одоо бэлтгэлийн замбар дийн нямнот гэдгээр сүрийг мэдгчийн одоо на гол одоо мэдэгдэх юм болсон тэр одоо тэгш ямар боيو одоо хаасан чанар дараа нь бол шараага тэмүүт шараага тэмүүт гэдэг нь барьдага болтой ороод шараага болон барьдага болтой нарын одоо үзвэрийн замур гэсэн ийм одоо 9 зүйл байдаг энэ 9 зүйлэр бол одоо сүрийг мэдгчийг одоо мэдгэдэг юм аа нөгөөд чинь тадиги юм басуу гин набад ишэни тадижила ane jorwa ji sungay mada jorwa da jorwa zayadi namjian tuwaya bi jorwa yimada namjian tuwa la ane bezo jewa ama to leka jima suna jik chewa la ngayla tati dawa jewa wadi na jin jine ne namjian tuwaya bi da jorwa de la ane namzo jorwa zime jorwa tagi jorwa kijime jorwa se bi da jorwa shi zuji sungay mada wadi na nida dambu namzo jorwa di namba jorwa chanamda yuende kyuni chingishi taba ngeche chadu namlaba chimi dorozo sidan shiwar nimi dan zindala namya pani namgung urzo togadi dini takke jeba yin sehagi tsigang digi digi sungo yorida dinani namba sehagi anan namzo jorwa chunjigi da chujigi danarwa dambo yini namba niba digi dini namba jorwa sehagi yini namzo jorwa sehagi da jorwa digi chena yuende jibadige juru yuende gyuni jibige juru gyun tsingi je jibige juru tsingi jibire da tsingi tardam jibige tarba chadunda solamdiri nyeje tardam nyeje chadundam jibige nyeje chadun da jolamdi sungore loba chimindobu choze da chimindobu gindundi sungore ane sidan jivar nyamnidam sayagdegi Sishi nyami ki jorwa siyadir. Shinda azubi ki jorwa.
Așadar, am mai bunit, de dini tăpăcii va iese aici, ane tăpăciuva, țujiva de tăpăciuva. O dege de ta, n-am tot jurat țujiva ta, ce țujiva de mare. Să încă din urmă, corun, cota ta corun, cosmi țujiva de mare din, ata bucuri bătăvăc, ata vietel, a fost tuvast muri ata vietel, ci corun tuvast muri vietel, ci din urmă corun За тэгээ түүний дараа бол дөрвөн одоо бэлтгэл гэж одоо орж ирдэг. За бэлтгэл гэдэг маань одоо юу гэх юм бэ гэхдээ зэрэг бэлтгэл төгс хэвээрээс бурхны хутгад одоо хүрэхэд ямар нэгэн одоо бэлтгэл буюу түүнд хүртэх зам түүнд одоо хүрэхдээ тийм зам өөр одоо байх хэвээр. Тэр зам өрийг одоо хэлж байгаа юм аа тийм ээ. Бид нар ямар нэгэн одоо имийг одоо бүтээх юм бол өмнө заавал одоо бэлтгэл тэрэнд одоо хүртэх тийм одоо ямар нэгэн зорилгот одоо хүртэх тийм одоо зорилтууд одоо байдаг. Тэгэхээр тэрэнтэй ажиллах нь бид нар одоо бурхны хотод хүрээ гэх юм бол гонд одоо хүрэх тийм зам мөрүүд одоо байдаг. Тэр зам мөрүүдийг бол ер нь бол дөрвөн одоо жорва буюу дөрвөн одоо бэлтгэл гэж ингэж хувааж байгаа маа. Тэрний хамгийн анхны одоо намцаг жорва буюу байдлыг нэг үсэгч одоо бэлтгэл гэсэн ийм одоо зүйлүүд бол хамгийн ихдээ гарч байна. За энэ одоо байдлыг нэг одоо үсэгч одоо бэлтгэл гэдэг энэ хот хооны бол 11 зүйлээр бол одоо мэдэгдэж байгаа маа. За нэгдүгээрт намба буюу одоо тэдгэрийн одоо төрх намба гэдэг нь бол одоо монголчлагдсан тийм намба төрх гэдэг нь. Тэгээ энэ бол юу хэлж байгаа гэхдээ тэр бодсотын одоо зам мөрөөр одоо бяцлагдаг тэр бүх зүйлүүдийг бол ерөнхийд нь одоо хураагаад ингээд намба гэж ингэж одоо хэлж байгаа. А тэгээд дараа нь жорва гэдэг нь бол тэр намба буюу тэр бяцлагдхуун одоо зүйлүүдийг бяцлагч одоо байгаа тэр ойн санаа хамсрыг үүнийг болоо жоо юм оо бэлтгэл гэж ингэж хэлж байгаа. За тэгээ дараа нь юмдан гэдгээр болоо тэр одоо бэлтгэлийн эрдэм, жон гэдгээр тэр бэлтгэлийн гим, цанижэ гэдгээр тэр бэлтгэлийн одоо дөрвөн бэлэг чанар. За тардан гэж чаатан гэдэг нь тарв чаатан гэж чаатан. Тарв чаатан гэдэг нь чуулганы мөр, эж чаатан гэдэг нь найруулгын мөр. За лугаа чирмийн дугуйц гэдгээр болоо эрдэм одоо үл эрэгч одоо хотхотуудын одоо шинж тэмдэг ширдэн шива нэмат гэдэг нь сэрчийн нэмат чинь жирваа буюу сансар нэрмаа хоёрыг тэг шамхтад болгоосон одоо бид юм. Тиймээ сансар нэрмаа хоёр бол хаос адилхан одоо хаос чанартай учраас оюутгийн адилхан одоо хаос чанартай тэг шим болгоосон бид юм. За одоо шиндэг дана мэдбад гэдэг нь шиндэг жирваа буюу орныг одоо ариусгахч тийм мэдтгэлийн замбар намгийн амцаг давааны тиний тавхай жаваа гэдэг нь тавхай жаваа гэдэг нь бол одоо адди тосыг одоо бүтээх арганд одоо уран буюу одоо уран архын одоо бэлтгэл гэж ийм одоо 11 зүйл байж байгаа юм. Энэ 11 зүйлээр бол одоо байдлыг намхан намцаг жорвоо буюу байдлыг одоо эрт хүчих одоо жорвоо гэдгийг бол хэлж байгаа юм аа. Хаа дижи та дижила тэний цэжур сүгэ юм даа. Цэжурди энэ тэгээд одоо намбедам тэнэ сүгүн нэвэн тожиж та бажи чавэдан сусолан намар тоганжи нимбона бажи тани барчэме битингэжин логото та чэбани чэмэн мон тоос ди чиби чэга чэбуя чэмэн мон тоос ячэди эне чэжула яач харгиба намсум намжу эне сэди тарги жоолжа кечима эне чиги мужу чанчуба чингигини бажи сэди эне किसी को जरूर माजर हो गया मैं अति चेचोचो जगह देने चु गये ने चिक सुनवा रहे था दे तादान से जो है ने चेचो गये तारे अने नंबर दान से जो था कौन कौन दो नंबर सुनवा रहे तेंबा तेंबा से अति था दुगियों में जो दोनों जो जेठ चंगा के तो जोलाम चुए चेचो चेमे चेचो अने зөвө чөжөлтэн дүсэлдөө ингээ таад ив чөжө жүрэ набел ди цэмэ жүрэ тэба ди зөвө жүрэ аа симгүн нэ ба ди чөжө гэж жүрэ жана ане тоже жадан гомба жэсэ дүнэ тунам ди жүрэ гомнам ди жүрэ ни сүнгэрэ чавэ лахи сосола набар тоба нам жи ане а нимбо нам жи тани сита ди тунам чөжө тандэ нэ гомнам ди жүрэ ди жела Parça bebetliğin için sütüden, parça bebetliğin için sütüden.
loko duta jeba ni tsi tsi ba sa cha lo du o di ji ne ne o tse ma mo do se ni da a ge tse ju su ji ge chu ge di o du su ba za tuni dara gi o ta a dara gi gurun ter jura bu yo gurun o ta bil ti khle o ta ni ge tu ba цэмэн ондаг буюу одоо зээчэр гэж. За зээчэр гэдэг нь үзүүрт одоо хүргэгч. Үзүүрийн одоо үзүүрийн одоо эрт мэдл эрт онхой гэсэн одоо. За тэгээд таржиж жава гэдэг нь бол эцэст нь одоо хүргэгч. Эцэлэн одоо үлдэгч бэлтгэл. Гажигмаа жиги онцоо жанчуба саний жиний намбаш гэдэг нь бол гажигмын жава буюу нэгэн агшины одоо бэлтгэл гэсэн ийм одоо гурван зүйлүүд байж байгаа. За эдгээр бүгд бол одоо Бодхисаттвагийн чуулганы мөрөөс ахгуулаад бурхны одоо билгүүнийг одоо хүртэлх замыг хамарнаа. За түүний дотроос энэ одоо зэмүүн зээжэр буюу одоо үзүүрийн одоо тэр бэлтгэл гэдэг дотор бол гэдэг нь бол хаанаас эхлэх хэрэгтэй зэрэг Бодхисаттвагийн замыг одоо хоёрдугаар хэсэг болох найрамдлын мөрөөс эхэлнэ. За найрамдлын мөрийг бол дотор нь илчин тэгээд доод буюу илчин үзүүр тэгээд төвчээр дээд ном гэсэн юм дөрвөн хэсэгт хуваадаг. За тэгээд тэдгээр юм бодвол бодвол нэг нэгээр юм одоо ийм дагдсан гэдэг нь бол илчийн одоо тэр зэжэр найпилтэн гэдгээр бол дээш дээш нь дамжуулах гэдгээр бол одоо зэмүү буюу одоо үзүүрийн одоо зэжэр за дамдан гэдгээр бол содог буюу төвчээрийн одоо зэжэр сэмгэн найваадаг гэдэг нь чомч буюу одоо дээд номын одоо зэжэр гэж. Ингээд энэ гурав энэ төрлийг бол жорлон зэжэр шиг юм юу. Одоо найруулгын буюу одоо дөрвөн одоо зэмүүн жорва гэж ингэж хэлнэ. За дараа нь тоншиж жадан гонгошин гэдгээр бол тонши гэдгээр бол тонд буюу үзгүй мөрийн одоо үзүүрийн найруулга. А гондом гэдгээр бол бяслагтын мөрийн одоо үзүүрийн найруулга. Энэ хоёрыг одоо багтааж байгаа. За тэгээд цаашаагаа дараа нь бол барчит мэдвийн одоо барчит мэдвийн динэнс гэдэг нь барчит мэдвийн зээж байгаа бол саад тотгор байхгүй одоо тийм саад тотгор үгүй одоо үзүүрийн найруулга гэж ингэж одоо хэлж байгаа. Одоо тавгар дүүтэн гэдгээр бол буруу одоо атгахуудыг түүний одоо эсрэг тэрэн цаад болдог одоо буруу атгахуудыг одоо дарсан тийм одоо зээж гэсэн ийм 8 хэсэгээр 8 зүйлээр бол зэмүүн одоо жорго буюу үзүүрийн одоо эрт онхын найруулга гэдгийг бол мэдээж гаргаж байгаа юм аа. Ноодис дэцэмэн мод хосэн яг дүнэ нэ таргива намсум нам жүрсэжэ. Та тарги жүрва чүнжиги чү чүсүн сүнгэ тади нэ намсум нам жүрсэ сүн нэ чү нэ мэнэ та чүсүн ва тади биги гэшэ гэдэ дэнэ ма тунга гэмэ дэ дигэ дэ мэвэ нэ анэ кэжима чиги мондо чанжува.